улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол улсын засаг захиргааны утаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд 2021 оны 1-р сарын 25-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгч хэсэгчлэн хориг тавьсан. Төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 1-р сарын 25-ны өдөр уг асуудлыг хилцгэд улсын хурлд харилцан намын бүлэг нэг хоногийн завсарлаг авсан бөгөөд 1-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88 дугаар зүйлд заасан журмын дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг бүржлүүлэн хилцлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг байнгын орооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх бэ инх байгаль танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед улсын хурлын гишүүн Жээсүхбаатар бэ бүрэв дөржнөр асуулт асуулж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүн Амар Сайхан Гамболд, Мөнх Хоригл, Сүхбаатар, Батсуурнаар Монгол улсын засаг захиргааны утаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 56 дугаар зүйлийн 56-гийн 5-ын 1-р цаалт Мөнх хуулийн 56-гийн 8-р дахь хэсэгт тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй талаар санал илэрхийлсэн. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олох нь Нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн 6, 4-ийн 8 дахь цаалт, 12-р зүйлийн 12-ийн 1-р цаалт, 18-р зүйлийн 18-ийн 2 дахь хэсэг, 20-р зүйл, 27-р зүйл, 32-р зүйлийн 32-ийн 9 дахь хэсэг, 36-р зүйлийн 36-ийн 1-2 дахь цаалт, 42-р зүйл, 46-р зүйлийн 46-ийн 4 дахь хэсэг, 50-р зүйлийн 51 дахь хэсэг, 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсэг, 58-р зүйлийн 58-ийн 1-12 дахь цаалт, 59-р зүйлийн 59-ийн 1 дахь цаалт, 60-р зүйлийн 60-ийн 1-7 дахь цаалт, 61-р зүйлийн 61-ийн 1-21 дахь цаалт, 62-р зүйлийн 62-ийн 1-7 дахь цаалт, 63-р зүйлийн 63-ийн 1-7 дахь цаалт, 64-р зүйлийн 64-ийн 2, 64-ийн 3 дахь хэсэг, 65-р зүйлийн 65-ийн 1-3 дахь цаалт, мөн зүйлийн 65-ийн 2, 65-ийн 3, 65-ийн 4 дахь хэсэг, 79-р зүйлийн 79-ийн 3 дахь хэсэг болон дагаж батлагдсан дүсгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн 3-р зүйлийн 3 дахь хэсэг, 4-р зүйлд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Мөн байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд Монгол улсын засаг захиргааны утаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 56-р зүйлийн 56-гийн 5-ийн 1-р заалт, мөн зүйлийн 56-гийн 8-р хэсэгт тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын засаг захиргааны утаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дэгүүлэлтийг хилцсэн шийдвэрлэхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.